Өглөө өдөр орой минь та бүхэнтэй нүүбэр мэнчилж чинь. За юу үзэж байгаа мэдэхгүй уусуудаж болох учраас тавч тайлбарлаж өгье. А метро 2033 гэдэг бол яа цөмийн дай болоод Москвагийн метронд ам хорогж үлдсэн хүмүүсийн талаар гарч байгаа юм тоглоом байгаа. А тэгээд гол дүр нь бол Артем гэж энэ залуу байна. Янз янзын мутантууд, коммунист, фашист, за 8 ач тэргээд хоорондоо дайсагналдаг элдв янзын бүлэглэл хүмүүсийн дундуур элдв бэрхшээлэг даваад хүмүүсийг аврахаар явж байгаа ийм үйл явдалтай тоглоом байгаа. Дмитрий Глуховский гэж Орос зохиолчийн ном дээрс ижил нэртэй ном дээр сэтгэлгэж энэ тоглоом бол хийгдсэн. А тэгээ номыг нь би уншсан учраас сонирхолтой тайлбар хийж байна. Тоглоом өөрөө бол хэдэн жилийн өмнө гарч ирсэн. Тэгээд янз янзын алдаа дутагдал их байна гэж шүүмжлэгчд бол олон хэлсэн. Тэгээд миний одоо тоглож байгаа нь бол Redux буюу ахин шинжилэн сайжруулсан хөлбөр нэг аа ингээд тоглоомд орё. Том жижиг олон янзын өөрчлөлтүүд орсон байсан. Энд чи эхнээсээ эхлээлэн Survival болон Spartan гэсэн хоёр тоглох төрлөө. За би бичлэг хийхээсээ өмнө Spartan модыг нь туршиж үзсэн. Энэ болохоор одоогийн зүгээр шүүтрүүтэй адилхан заяа. Буу сум, мед кит, тэр хортооны баг маг бол илбэг болт нь ямарч асуудалгүй. За Survival нь болохоор илүү аимшигтай талтай те юм олдоц ховор, зевсэг юм а хэрэглэх чадвар нь доогор арай нэг бодиттой их юм одоо те. Тийм байгаа. Тэгэхээр одоо Survival модоор тоглож явна гэж бодож байна. Энэ easy-г л normal гэж нэрлдэг болсон байх юм да. Hardcore дээр явъя юу ч гэсэн үнэхээр барахгүй бол бүгдээрээ ялцж чаад гутамшигтайгаар normal руу гоо. Одоогийн байдлаар бол hardcore дээр тоглоомыг эхэлье. Сайн нэг жоох нэмчээ. В тоннеле становилось всё холоднее. За орос хил дээр байгааг та нар анзаарч байгаа байх. Тоглоочтой бол үнэхээр оргөө хийлээ. Тэгээд чир тэд хилээг юм орос хилтэй нэг сайн. Зөвхөн шиг санагддаг. Наедине с чудовищами. Наедине с самой судьбой. За шоу тоглоом доор идэв. Я был почти у цели. Когда ты покидал свою родную станцию. А Миллер гэж энэ нэг бөхсрөө араал. Тоглоом аа эхэлж дээ. Будем знать, спасаем ли мы наш мир или обрекаем его навсегда. За орс хэлийг бол тоглоом шиндад үнэхээр муу нэрээрээ алдарсан зартай хэл гэж хэлж байна тий. Манай дээд үеийнхэн ч бол үнэхээр орс хэл бүгдээрээ мэддэг. Орс хэлний тухтай тийм олсод байгаа шүү. Бид нар бол яасан бэ гэсэн. Тоглоом дээр тоглоал яах гэхээр CD багтаа CD өчлөнгөт орс дээр яхав бол заримдаа тэмдэгтийн танихгүй асуулт анхааралгын тэндэг болоод мэдрэмж туршлагаараа тоглоо суулгадаг байсан. Аа тэгээд за зарим ч яг орс хэл дээр байгаад ойлгохгүй тийм их асуулт гардаг гэсэн. Дараа нь болохоор яасан бэ гэсэн. Сервер дэнгүүт орсуудад тоглоод үнэхээр хэл авалцахын аргагүй хэцүү байдаг. Аа тийм ч яах вэ? За манай channel дээр мөн Crow гэж залуу маань амнишо тоглоё тоглож байгаа. Хаалга хаахчих хэрэгтэй үед байгаад ясан бахандаа толтол ойлгож байгаа учраас тэндээс үн санаа аваад хаалга хаахаар боллоо. За энд юу байна аа? Тэмдэглэл байна аа. За ном дээрээ сэтгэлэг чигдсэн гэж хэлсэн тийм. Тэгэхээр энэ тэмдэглэлүүд бол Артемийн өөрийнх нь бодлыг бол битсэн байдаг. Тоглоон дээр Артем өөрөө ярьдгүй учраас энийг нь уншиж маний толгойд тэр юу болоод байна гэдэг мэдчихэж байна. А энд юу өгсөн байна гэх юм бол Спартачууд буюу за энэ ирчүүдийн талаар битсэн байна. Энэ нь болохоор метроны альч тэр бүлэг фаракцууд харьяалагдахгүйгээр бүх хүмүүсийг хамгаална гэх тийм тангараг өргөсөн а ийм ирчүүд байгаа. А би тэдний нэг болох гэж байгаа үнэхээр баяртай байна гэж хэлсэн байна. За хаалга нэ юу болж яах нь вэ? За номыг уншсан гэж бол би бол хэлсэн. За тэр нь болохоор геймс дээр анх гарч ихт хүрсэн гэж залуу маань орчуулж ийсэн. Тэр нь ном бол өөрөө орс дээр орс л мэддэх оо манай үеийнхэд бол бас хайрцангой цөөрсөн юм шиг санагдсан. Тэгээд англи хэлбэр нь бол уг нь байсан. Энэ ном өөрөө аль бие сурвал хараг нилээ хэдэн хэл дээр л орчуулж гарсан байлаа. Монгол дээр орчуулга байхгүй харин хүслэн маань бол орчуулсан байсан. Англи нь бол уншихыг аргагүй. Яад гэвэл орчуулга нь үнэхээр муу заяа. Зүгээр Google Translate руу хуулаад copy paste хийгээл ном болгоцсон шиг үнэхээр муу чанартай. Тэгэхээр хүснэгийн тэр орчуулж, найруулж тэр бичсэн сайхан хуулбарыг нь уншихыг бол зөвлөж ин блог дээр нь байгаа. Линкийг бол доор үлдээсэн байна. Та нар ороод сонирхоор. Би бол номыг нь уншихыг тэндээс уншсныгаа хэлж байгаа. За ингээл хэсүүдэр тавьсан учраас олдсон болгоно. Кармалж аваад явна да. За юу энэ та мэйлэр нь. За давай яв. Москвагийн метро очроос орс хил дээр тоглох нь яалч үзэв. Англи дээр нэг л
хүмүүсийн хаолоос тэр нэг л өөртөө ярьж байгаа тэр ярианы хев маяг орс маяг хий одоо тийм огт байдаг байхгүй тийм ил бичсэн юм ярьж байгаа юм бичгийн юм уу нэг зөрдөг байхгүй орс нь ойлгодог бол орсын сонсгол үнэхээр сонирхолтой би ямар азар орс хэл мэддэм бэ тэгээд орс хэлгүй бол би аль бас чадлах хэмжээгээр тайлбарлаад явна орс аа зөвхөн англитэй бол англи тайлбарын ч гэсэн уншаад бас явж болно Заагаан мутантууд ихнес ихлэ гарч ирж байна да. Хэмнэг бол отогийн байдлаар царай мутнууд гэж нэрлэдэг юм уу? Та нар бас гоё нэр бодж олол коммент хэрвэлтэйгээр энэ мутантууд цааш та олон гарч ирэх учраас бүгд тэрэ хөвгөлтэй нэр өгөө ба сонирхолтой байна тий. А би бол Миллериг энэ магсуудад тулдуулахар шийдлээ. Яа тэгвэл хэцүү тийм тавьсан учраас одоо буу сумаа хэмнэх хата сахилга суухгүй бол энэ чич шүвшээ явах юм бол балрын штэ. Я манай мэдвэч тэр дунд нь эргэж ин да. Хэвчээч болохоор бас янз энэ шүү. Хөөе чи гэдэг энэ тэр цагсаар бол өнгөрөөч байгаа юм да өөрхи. За мутантууд нь нэг ийм их юм хөтөд байна. Царай мут гэсэн яг зөв байгаас нь тий. Аа нэг ийм нэг гачин би яа тээ. За тат тат тий тяни патяни маа. Их юм биш. Савж онлоод тоодохтай яах вэ? Шал паналтай юм аа тий. За метроны стейшээ гараад гадаад ирсэн сэлхий бол нэг юм ирэхүүл болсон байна да. А цааш та Москвагийн энэ тэнүүгээр явах учраас үдсэн улсууд байла сонирхолтой санагч удав. Би Москвад очиж үзээг учраас бодтойл ямар байв гэдэг мэдэхгүй. Тэгээ та нарыг бас сэтгэлдээ үлдээгээрээ надаш тэр бас үзэж байгаа хүмүүс тэр сонирхолтой байна гэж бодож байна. Приом. Хей. Манай ахтай ингээ метроны хөтөлд нь мэдгэж байгаа зү тэг. Газар дээр ганц машин байхад л дугаан доогоор орчих гээд байх юм. За энийг хэлэх нэг спойлер гэж болох бодохгүй байна. Дараа нь энэ даалгавар явах учраас ярьж байгаа юм яг нэг тоохгүй. Үндсэн одоо цаашдаа ярихад хэрэгтэй суур зүйлсээ бол хэлээ яваад байгаа. За мордын төвөргөө шиг энэ чимээ бол манай царай мотуудын сүргийн чимээ байна. А хамгаалалт аваад л да энэ чинь ээ. Үндсэн дээ. А нуруугаар хамгаалах хэрэгтэй учраас. Спино, спино бергити. Нуруугаа хамгаалцгаа. Ганц хоёр орс үг сураад байгаа бол сайжтай юм аа. Чёрт, агуун. Наа тоож ирж байгаа мангас гэсэн юм л багш үгүй зайл. Яа. Йоуе, залууж өгчлээ. Заримдаа үн тэнд зогсож байгаа бол мангас хоол тоож ирэхгүй байсаар гад. Дараахан хэсэг рүү шууд орчдөг байхгүй юу? Яна, за унсан. Диамоны буюу нисдэг мангасад, нисдэг мутантууд байгаа. Аа, манай газ машин хөмрөө ажиллаа та. За ингээд Метро маань жинхнээсээ эхэлж байна. 8 хоногийн өмнө. Метро. Это наш дом. Метро это наш дом. Это всё, что у нас осталось. Да, дүүлсэн цорын гац хэлээ. Шисэн төдний сахар аа. Англиар тэгж бичгээ бас танаар харж байгаа шүү дээ. Амьдрын дамаргүй. Хамт амьддаг хүн болгон уур хамаатан салдангаас илүү дотноо. Но сих пор. Гэт орс ил ойлгодог бол үнэхээр сайхан тайлбар хийж байна да. Мы стали другими. Нами правил. За. А метроны дор интернет сүлжээ холбоо ялсан юу ч байхгүй учраас зураг хөөрөг элдв номыг бол хүмүүс олноор цуглуулдаг талаар ном дээр л бичигдсэн байдаг. Энэ бол манай Артеми хувийн цуглуулгаас тав хүндэ танилцуулж байна. Өмнөх метро дээр яг энэ зураас эхэлж ирсэн та нар санаж байгаа хэрэг тэгээ зарим нь. А
Аймаа зургаа үзэл хэвтэжсэн чинь утсаа орлол хэвчихэд адилхан шүү дээ одоо их хорол. Энэ бол манай аав байгаа. Өргөмөл аав, сухой дарга. Өргөмөл аав, энэ харилцаа нь ямар учиртай байдаг ном дээр л тайлбарласан байдаг. Манай Артемийн багтаа амьдэрчсэн станц нь болохоор харахнуудын дайрланд өртөөд тэгээд амьд гарсан баг хэдхэн хүнийх нэг нь манай Артем. Тэгээд цэргүүдийн нэг нь аварсан манай өний аав нь болж таарсан дараа нь өргөж аваад за манай өний өрөөг сонирхш ёо энэ хийвсэ. Арааж юм уу нэг юм байна. За I want to believe poster хэдэн дуусна бүү мэд нэг календар байна. Айгуу том цуглуулахтай байна шүү дээ. Ном бол ертөнцийн гарах цонх шүү дээ. Метронд бол энэс үнэн үүхч л байхгүй. За энэ бол Москвагийн метроны ерөхи байдал байна. А дараа нь илүү дээр зургнууд тал олтон тэгэхээр санаа зовлтгүй. Энэ ном нь бол өөрөө 2033 34 гэж бол гараад байгаа. 35 гэж бол гарна гэдэг Дмитрий Глюкос гэвэл мэдгдсэн байсан. За манай метро манай Артемийн гитар тоглох чадвар бол нэг иймэрхүү. Аа за за. Хариусахтай эргэн уучраас гэрлээ унтраага замдаа гараа да. Я чичил нь штэ ямар ууртай байв. Дерьмо, свиньи, витамины. Я не через такое прошу. Витамины сейчас я вагу. Ты яхчгүй. Ты хочешь сделать чёрными? Найти и уничтожить. Ты харахад яах гээд байгаа чи? Олоод алах нь. Би тэ инээ төрөгтэй банд мэн гинэ. Таны такие дела. Не смеши, а? Гэсэн чи манай банта дуугаа болцсон. Ээ. Богн өөр юм хэлсэн сонирхолтой штэ. Привет, Артём. Сайн сайн. Та нар сонсож байгаа л гэдэг тийм чи хүмүүс ойлж гин хүүхдийн чимээ цаана хүмүүс инээлж гин дөнгөр дөнгөөр ярилцж гин гэд энэ тоглоомын атмосферийг орчин үнэхээр сайн бүрдүүлсэн гэдэг. Тоглоом анх гарахта олон алдаатай байсан ч гэсэн бүх ревьюуд бол санал нэгтэй байсан. Үнэхээр хүн амьдрах газрын байдлыг ингээс харж болж байгаа зү тийм. Нүхсүү болныг ингээл ашиглацсан энэ дуу чимээ хүмүүсийн яриа гэл энийг харалтаа вагоныг ашиглаад бахаа ороо болоод хүн унтаж болохоор болгоцсон юм шиг тийм. Бими ашигласан зай бол баг байхгүй юм чи чи. А чад хэлэх юм байна уу? Манай станцас олон явмаар юм нэ. Ямар учиртай вэ гэхээр манай станц бол ВДНХ буюу үсэглэн гэж станц байгаа. Энд бол хамгийн хойд хязгаар станц учраас элдэв араатан дайрлалтууд их өртдөг. Я манай харуулгад дайрланд өрцөө учрсан чи ар гэрийнхэн найзууд ойр дотныхан нь бол эргэлт орохгүй ингээ гацаага зогсоолсон байна. Би даргын үхт учраас арай хаалгадаад орохд бол бэлэн болсон байна. Энд чи эмгтээчүүд нарай царайлаг хийчихсэн гэдэг. Иргчүүд нь бол ингээ үнэхээр амьдрал үлдсэн. Хатуу заяа. Эмгтээчүүд нь адилхан байх ёстой байтал арай л хөөрхөн санагдаад байтын да. За баярлалаа. Арай хаалгадаад гоё орсон шүү. За юу энэ? Мы тут в осаде. Родные рвутся к раненым своим. Карантинц учраас хүмүүс орж болохгүй байна. Как раненые. Никаких улучшений. За. За энийг уншчаад эргэж бичлэгэнд оръё. За гүйлгэхэд ерөнхийд нь харлаа. Таар паустад бас өөрсдөө уншиж болно. Энэ метроны харуулуд гэдэг чинь болохоор ойртоо дотносцсон улсууд байгаа шээ тэ хамт амьдраад. Би ялангуяа докторөрөнд амьдарчээс очиж хэрэг үл яг ойлгож байгаа. Хамт амьдрах чинь хүмүүсийг ойртуулдаг гэхгүй тий. Тэгээ тэр хүмүүсээс энэ найзууд ахトゥ юу гэдээ энэ улсаас харуул гарангуут эргэж ирэхдээ ийм амар болсон ирээд их юм бол хүмүүс нь амар байгаа нь арахгүй шүү тий. Айл зүхтэх гээд зүтгээд байх нь бол үнэхээр арахгүй шүү. Тэгэл н сайжирч дэрж байгаа ч юм байх уу хагас галзуу эсвэл бүр амар эрэмдэглүүлсэн юм ирээд их харч хүмүүс л тэр хэцүү байгаа нь бол тодорхой. Гур толгойн норцоо байгаас тийм шээ харах хойхын гэдэг нь болохоор ийм аюултай байхгүй юу? Дайрч ирээд шууд самардаадаг тийм амар араатад биш. Ухаан санаанд нь нэвтэрч ийм болгодог байхгүй юу? За энэ үгээрээр авч болохоор өөрөөр муухан болсон шээ гэдэг. Зүгээр сонирхэн явж штеп. За байгаад гад ирсэн. Яах яа ава? За багламсаа манай гадаа таалах. Юу гэдэг вэ? Хаантар байна. Мухтантууд хэзээ хаалга тагчжсэн наадах нэг гэжтэй гэж байна. Яа Калашников аа. Хаа газар хамгийн найдвартай бог. За хаантар гэж энэ залуу байна да. Энэ болохоор төрөө ярьжсэн Спартнуудын нэг нь байгаа.
Добро пожаловать. Спартаксын дуулан дээр. Вэдэ нөхөд тавтай морил. Энэ хов сэргэлийг нь харж байгаас үгүй ээ. Үнэхээр чанга ирээ гэдэг нь харагдаж байна. Шотганы сум, янз янзын сум, радио холбоо, хоолны өртөл зүйн тий. 2-3 буу хартаа зүйтсэн. Сайн уу Артём? Сайн сайн. Я гадаад ирсээр сонь сайхан юу болж байна? Хүмүүс юу яриад байна гэсэн. Өө нөөл энэ цаараа. Танай станцын тухай яриад ах шил тий. Танаа мутатуудын талаар шуурч энэ да гэж. Артём. Я тут прикупил древние открытки с видами Нью-Йорка. Ой, надо Нью-Йоркийн зурагтай постэр авчих гэсэн чинь. Баярлалаа гаа. Это не просто мутанты, поверь мне. Это что-то новое. Эдгээр зүгээр л мутантууд биш ээ. Ямар нэг шин илүү аимшигтай зүйлс бидэртээ нүүрлээд байна гэж. А харах хөх нөө. У нас в ордене заведено так. Спартачууд хэлдэг нэг л үг байдаг. Дайсуудыг устгах хэрэгтэй гэж. Гэсэн чинь харах хөх гэрчсэж яана. Төвшөр зарласан мутантууд ирж байна. Чёрт, уже за стенкой нашей больницы. Кирилл, бери своих, закрывай туннель. Саныч, мы остаёмся. Чатта болчихлаа. Согласен. Артём, бери оружие. А бид нар энэ дэвлэ хамгаалж, та нар туннелийг хамгаалж явуулцсан. На надаа гараа бол оногчих швтэ. Лазер мадстай юм лаг бот юм байна. На метроны дарга чи илүүц зэсэг байх нь аргагүй л дээ. Больница рядом. Запах крови. Цусны үнрээр мутантууд ирж байна гэж байна. А холтон да. Эндээс бууж ирдэг болохоор холдохгүй бол. Ха. За хатрыг үзье. Унагаал балбал. Яа яа. Энэ л болохоор арай өөр төлөх басна тэг. Гэтэ адилхан царай мотой. Нүрэл ерөөхдөө нүүр нэг буудаад ахтаад болчтой юм байх. Манай ч нээдэр алгаа зогсоож болохгүй нэ гэж хашгираад. Чи хүүгийнхээ хажууд өргүүлчихсэн хүүгийнхээ хажууд гэж тийм готрон юм яриад л болд юм аа. Энэ халхавчад унах юм бол эдгээр ороод ирэх үүтэс. Өнөөхөө энэ талаад байхгүй бол. Наа одоо калаша шүршээ шүршээ нэг алт халахгүй ямар муу юм. Яа. Сухой дараг ант ажгүй юу? Артём. Уф. Ажгүй шүү. Конечно, этот-то не пропадёт. Мэдээж зүгээр л шээ таа. Би Артём бол гэж 20 настай залуу байгаа. Манай нэг. Ой, нөгөө мо царай мотод л шээ. Юу харах вэ? Юу яриад байна? Гүй харахгүй нэг харахгүй байсан гэсэн чи дандаа бодно шүнж зүүдлэн өдөрчин бодно айдс бол тэдний зэвсгээ Homo Novus чёрные не просто мутанты это харахгүй хүмүүс бол зүгээр жири мутант биш те Homo Novus буюу одоо хүмүүний хувьсны дараагийн шатаа илүү хүснэ айдлын гэдэг болохоор бид нар ч ямар ч найдвар алхаа гэж аав хэлж байна чи чи яаж чадах юм бэ юугаа яриад байгаа гэдэг Артём бол мань нэг цагийг ном дээр болохоор энэ сухой гэдэг аав болохоор үнэхээр амдэрлийн хатсуусан тэсвэр төвчээр ихтэй хүн байсан гэж ярьдаг. Тэгээд даа чинь харах хуйхны нөлөөнд автаа тийм ийм айц сасад ийм болсон гэдэг талаар ярьдаг. Артай болохоор яг тэ залуу хөх юм чинь чадна би бол үхшгүй ялдагшгүй гэж бодог насан дээр байгаа учраас артай саал нийлгэ. Хаантартай илүү саал нийлдэг байхгүй юу. Тэгээ манай харуулууд ахад айчлаа гэдээ одоо олж мэдхээр цаашаа гүгэл явлаа. Харуулын пост шалгасан. Хойд хязгаарын харуул яана ийм болцсон ба шүү. Нэг бол ирэмдэглүүлээд нэг бол галзуурцаацсан. Яана, аюултай баша. Намуч я вам известно, что творится за последним рубежом вашей обороны. Я пойду на разведку. Забиёч үзчээд ирээ гэж. Маргааш хэд эргэж ирэх бол чи полис руу очиад полис гэхээр метроны нийслэл байгаа. Полис чад миллер гэдэг хүнтэй уулзаад энд юу болоод тайлбар хийх ёстой шүү гэж хэлж байгаа юм. Аав нь болохоор холч байгаа гэдэг. Аштай болохоор яг залуу энэ барын амд юу лээ галзуу барын амд гараа ихс боцхоо нас дээр очираас хаатер тэрийг ашиглаад мань нэг хөөрхөө сумалж гаад аюултай таалгаар даалгаж өгөхөд өөр яваад гэж байгаа юм. Ямар ч үнээр хамаагүй гэж ирж байгаад
манай даалгар өглөөд эргэж ирэхгүй бол хаатер мэдэж хэрэг эргэж ирэхгүй учраас гартаа мөрөө даал адлыг гарахаас өөр аргагүй бол хандар не вернулся. Хаатер эргэж ирсэнгүйгээ дараачийн хэсэг болчих чинь. За өнөөдрийн дугаарыг энд түрээд өндөрлээ. Та бүхэн салд одоо комментэр бичээрэй. Караванщик набирал. За салд одоо комментэр бичээрэй. Тэгээд я завербовался. Биднийг дэмжиж видео дээр лайк тарах бол subscribe хийгээрэй. Комментуудаа үлдээгээрэй. Бүх комментийг уншиж байгаа. Санаа бол төржөөс сэтгэл юу вэ? Тэрийгээ бас хэлээрэй. Цаашаа хүмүүс манай channel-ийн талаар хэлээрэй. Манай бус видеоныг бас орж үзээрэй. Тэгээд дараагийн видео хүртэл түр баяртай. Баярлалаа.